Монголын залуучдын холбооноос өнөөдөр ардчлалын 25 жилийн 100 хар үйл явдлыг нэрлэж мөн төв талбайд гуталтай жагсаал зохион байгууллаа. Нэр бүхий 100 хар үйл явдлыг анх санаачилсан оролцсон улс төрчид хар жагсаалтанд багтаж байгаа учраас сонгуульд хулгайчдыг сонгохгүй байхыг уриалж байна. Хулгайчгүй Монгол үндэсний хөдөлгөөн өнгөрсөн хугацаанд Монгол улсын хөгжлөөс хойш татаж ард түмний эрх ашгийг хохироож хулгайчлуу өөрчид өөрсдөө хүлжсэн 100 хар үйл явдлыг нэрлэж эдгээрийг гардан гүйцэтгэсэн улс төрчдийг хар жагсаалтанд багтааж сонгохгүй байхыг уриалж байна. Ард түмийн засгийн газрыг огцруулсан гишүүд байгаа. Тэгэхээр огцруулсан гишүүд бол жишээ нь аль хэдийн хар жагсаалтанд орох болцлоо хангасан байна. Улсын хурлын гишүүнийг одоо жагсаалтаар сонгодог энэ одоо хуулийн одоо төслийг дэмжиж санал өгсөн гишүүд жишээ нь хар жагсаалтанд орж байна. Гэх мэтлэнгээр өөрөөрлөвөл одоо 17 чингэлэг спиртийн одоо эзэд тийм ээ. За дээрэс нь одоо нөгөө үн докторжуулах хөтөлбөр Чингис Самура бондын одоо компани эзэд дээр нь тэр одоо зарцуултыг шийдвэрийг гаргасан засгийн газрын гишүүд гэх мэтлэнгээр өөрөөрлөвөл Монголын төрд одоо 92 оноос хойш хариуцлагагүй албан тушаал гассан бүх этгээдүүд энэ одоо 100 хар үйл явдлын эзэд болсон хар жагсаалтанд орох болцлоо хангасан байж байна. Мөн өнөөдөр иргэд үгээ хэлэх үзэл бодлоо илэрхийлэх ардчсан нийгэм хумигдаж оронд нь дарангуйлал бий болж цагдаа орох, баривчлах, торгул ногдуулах, ажлаа салах дарамт ард түмэнд өдөр тутам тулгарч байгаа учраас гуталтай жагсаалыг төв талбай зохион байгууллаа. Эдгээр гутлын эзэд өөрсдөө ажилтаа бас айдастай яваа учраас гутал бүр эзнийхээ гомдлыг төрд хүргэнэ гэж үзэж байна. Эсэргүүцэл гэхээсээ илүү залуучуудтай бас давхар хандмаар байна. Өнөөдөр энэ чинь ирж байгаа гутлууд бол бүгд эзэнтэй. Гэхдээ бүгд эзэнт нь байхгүй байна. Тэгэхээр би бол нэгдүгээрт ядаж залуучуудтай үлгэр дүрэл болоод өөрсдөө нэгдүгээрт асуудалд хандах хэрэгтэй, оролцдог байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Дээрээс нь хамгийн чухал юм нь бол өнөөдөр яагаад энд байхгүй залуучууд байхгүй нэгэхээр асуудал маш ихтэй байна залуучуудын амьдрал. Тэгээд тэрийгэ шийдэх гэж завгүй байна. Миний энэ гутал бол нөгөө Дорногов аймгийн Улаанбаатар сум дээр үйл ажиллагаа явуулж байгаа Арива компани охин компани болох Кожоговын нэг урааны хуйлуус алдварлалтыг хийсэн тэндээс гарсан цацраг гэдэг үүтэй хокки игдлийн цэг дээр өөрөө өмсч орсон гутал байгаа. Энэ одоо шавартайгаа байгаа. Тэгээ 3 жилийн өмнөх гутал тэр чигтээ байдаг. А энэ тойролоо тавьсан шар юм бол нөгөө шар нунтаг буюу тэрийг илэрхийлсэн мессеж. Би өөрөө ажил ихтэй байгаа болохоор миний гутлын жигсаалт энэ мессежийг хүргээд нэгдээд үлдлээ. Заавал олон хүнийг цуглуулж үмэн саманд харихтай юм биш. А хамгийн гол нь иргэдийнхээ үзэл бодлыг тайвнар илэрхийлж байгаа нь хамгийн чухал юм а гэдгийг бол иргэд маань ойлгоод бас энэ жагсаалд ирээд нэгдээсээ дараагийн сонгуульд оролцохдоо бид нэр өмнө нь мөнгө амлалж амлсан хүмүүсийг сонгож гаргадаг байсан болол бодлогын жин чанартай яг эх орныхоо төлөө хийж чадах тийм зүйлсийг одоо дэвшүүлж байгаа тийм хүмүүсийг сонгоосоо гэсэн уриалгыг бол илэрхийлж байна. Хариуцлагагүй төрд үгээ хэлэх эрх нь залуучуудад бий. Гэхдээ Монголын залуучуудын төв байгууллага сонгууль өгтөж улс төржиж залуусыг төрийн эсрэг дүрхэрх нь зөвөө нөгөө талдаа 2016 оны сонгуулиар хар цагаан жагсаалт гаргаж улс төрчдөд дарамт үзүүлж санхүүж гэж байна гэдэг хардлага энэ үйл явдлын эсрэг талд бас байна. Тэгвэл Монголын нийгмийг цэвэрлэж хулгайчлуу өөрчлөлтөөс ангижрах энэ тэмцэл 2016 оны сонгуулиас хамаарахгүйгээр эрүүл тогтолцоо бүрдтэл залуучууд тэмцлээ үргэлжлүүлнэ гэж мэдгцээ. ТВС мэдээнд Бацрын ариун бол мэдээллээ.